Тэгэхээр надад ямар нэгэн нүүрсний хулаастай холбогдсон холбоотой эсвэл тэр хүнийг өмөрч хамгалах ямар ч тийм огтын зүйл байхгүй битий эргэлцээрээ. Харин миний амыг хаах за энэ ганц гишүүн гэхдээ энэ нөхөр одоо ингээд хөгжлийн банкны асуудлыг цөхөж гаргаж ирээд тэг санаачлаад түр хорог нь явуулсан. Одоо ингээд нүүрсний сонсгол дээр яалчих бол бидний арсыг хулах гэдэг нэг гэсэн айдас бол бүгд нь бол байгаа бах. А тэглээгээд хэрэв ингээд намайг холбогдогч болох эсвэл хүн намын ямар нэгэн хүмүүсийг нүүрсчин болгох тий. Тийм зүйл ингээд хэрэв яваад чимээгүй болоо нэг бол хамаагүй та нарыг хардлуултаа хийцгээ. Би хэлдэг шүү дээ. Нарнаас өөр намайг хардлуулах юм байхгүй. Хулгай хийсэн дүүх бол байхгүй тий. Харин миний амыг бол хамгийн хүн энэ Монгол усад байхгүй ш. Ямар ч их мэдлэлтэй хүн байлаа гэсэн байхгүй ш. Энэ дээр бол би хэр зөрөгтэйгээр бүх хүмүүст бол хандаж хэлнэ. Бүх арьсыг нь хуулж өгнө гэдгийг бол хэлж байгаа. Та нар намын нүхтэй асуудлыг гаргаж ирч чадахгүй байх юм бол надад хэлээ. Би бүгднийх нь арьсыг нь хуулгаад өгье хамаагүй. Хариуцлага хүлээх бол хүлээ. А энэ бол Монгол усын эрх ашиг.